За шинжлэх ухаан таны мэдхэн чиглэлийн нэг бичлэг хийгээ те. Бөөсний тухай гээд өнгөрсөн зууд бид бөөсөөсөө салсан. За бараг л салсан л гэж хэлээ л дээ 100% биш байхаа гэж би бас бодож байна л да. Тэгсэн чинь бөөс 3 төрлийн бөөстэй байсан юм байна шүү дээ. 3 төрлийн бөөс гэдэг чинь толгойн бөөс тусдаа цавны бөөс гэж байсан юм байна. Хаашаа ярьж байгааг та нар ойлгож байгаа бах. Тэр чинь тусдаа нэг төрөл хувцсны бөөс гэж тусдаа ийм 3 бөөс байсан юм байна. Тэгээд за энэ ямар учиртай юм бэ гэж харсан чинь ер нь бол 3 сая жилийн өмнөөс одоо сарамгчаагаас хүн төрөлтөн салаад тийм ээ астрофизицист тэгээд дараа нь Homo erectus, Homo habilis хинчвлээ ингээд айл 3 сая жилийн өмнө бол одоо хөл дээрээ босоод явж эхэлж явах тэр үед цагаагаар их дулаахан болсон юм байна. Тэгээ халуундаа зогсох гээд энэ амьтад чинь үсээ хайж гисэн, үснээсээ салсан. Тэгжээж биеийн сэрүүн байна, хөлрөн тийм ээ. Тэгээ ингээ бүх биений үснээс салаад байсан чинь толгойн үс, салтааны үс үлдсэн юм байна шүү дээ. За сугны үс. За тэгсэн чинь айлч амтан ямар ч үстэй амтан бол шимэгч амтантай, шимэгч орхотой. Тэгсэн чинь нөгөө тэгтээ нэг төрлийнх байдаг гэж байна. Тэгтэл одоо 3 сая жилийн өмнө байсан тэр биеинд байсан шимэгч орхооч хоёр хуваагдаад нэг нь толгойд, нэг нь дээр, нэг нь доор амьдраад эхэлчихлээ. Амьдраад эхэлж итэл за тусынхаа нутагтаа инх тух амьдраад байж итэл сая жил болжээ. Сая жил болсон чинь гений өөрчлөлтөнд ороод мутацанд орно шүү дээ. Өөрчлөгдөж хувьсчлага юм чинь өөрийнхөө тохирох орчинд амьдрах дасан амьдрах чадвараа сайжруулсаар гад шал өөр болчихсон юм байна. Тэгээ гений өвдөж шал өөр. За ингээ сая гаруй жилийн нөхдүүд чинь ингээ тусдаа амьдраад хоёр өөр төрлийн болоод байжэтэл бас явсаар итэл гинтхэн цагаагаар хүүтэрчээ. Цагаагаар хүүтрэхтэр зэрэг чинь эргээд хүн хувц одоо чинь алсан мал амтныхаа арьсыг нөмөрч эхэлсэн, дараа нь илт зөөлрүүлээд өмсөж эхэлсэн. Өмсөө дулаан хувцтай болоод эхэлсэн чинь дахиад нэг шин төрлийн бөөстэй болчихсон юм байна. Тэгэхээр тэр бөөс нь юу гэхээр зөвхөн хувцсанд амьдардаг. Хүний бие рүү ороод зөвхөн ороод эндээс цусын сорчоод буцаад гараад хувцсандаа амьдардаг. Тэгээ энэ 3 бөөс чи гурууландаа яадгүй хоорондоо нийцдэггүй авцдаггүй нэгсэндээ цус холилддог юм байна. Соёны ген шал өөр. Одоо нэгсэндээ гэрийн гадаа хонь ямаа нохоо 3 байлаа гэх чинь гуруулаа тусдаа шүү дээ. Тэр шиг биеинтэйгээ харьцдаггүй бас. За ийм юм байсан юм байна шүү. За тэгээд тийм учраас амьдарч байгаа орчиндөө зориулаад биеийн бүтцүүд нь шал өөр болж эхэлсэн юм байна. За толгойн бөөс чинь болохоор урдлын одоо хөлжигд юм уу гарч гэдэг юм уу тэр нэм урт сарвуутай. Тэгээ нэг толгойн дээр урт үснүүдийн чинь дундуур ингэж сарвуугаа явуулж одоо үснүүдийг наасаасан зайчилж одоо нэг үсийг барьж авдаг ч юм уу өөрийнхөө явж байгаа үсээ дамжаад явдаг ч юм уу тийм зориуд уртлын гар нь тийм урт. За цавны бөөс гэдэг тэр юм чинь болохоор зэрэг гар нь харин богинохон бак цаан гатгадаг одоо нэг хавчны хэлбэртэй. Тэгээ тэр тачир үсэн дунджаад бас ингээд яадаг юм ба шүү дээ чанга бацдаг зориулт нь тийм. Тэгж одоо эволюц явагдсан ба шүү дээ. За юу нэг хувцсных нь болохоор зэрэг хөлгар хөнгөн тэр том талбай дээр ажилладаг улсууд хөлгар хөнгөн хурдан шингэн хөөцөлтөд гүцэхгүй шорх гээд алга болцдог. Ийм 3 төрлийн болчихсон юм байна. За тэгээд эдгээр чинь тусдаа амьдэрдэг. Нэгнийхээ нутаг дэвсгэр дээр нөгөөх нь очиж амьдэрч чаддаггүй. Зогцлон тийм байдаггүй жишээ. Сонин байгаа биз? За жишээ толгойн бөөсийг одоо яа тий цавин давчаа тавьчих гэдэг одоо тий. Цавны бөөстэй нийлүүлээд тавьчих гэж бодъё. Тэгэхээр зэрэг амьдрах орчин өөр гинэ. За тэр орчинд ч
одоо юу яадаг үе газар хөдөлдөг, алтуул дэлбэрлэдэг. Цэцэргээ дөргөө ихтэй нэгсэндээ хөдөлмөр хамгааллын хүнд нөхцөлтэй байдаг. За тэгээд тийм байглаа ивэл үе болдог. Тэр орчимдсан. Тийм үйл явдал болоод ирэнгүүт нөгөө цавны бөөс чинь үснийхээ доод булан руу оронгуудаа тэр ингээд бак гараараа бяц атгаад тэгээд нам ингээд одоо нэг үйл явдал дуустал ингээд нам гівчдэг юм байна л да. Алддаггүй ингээд сайн барьдаг. Хэрв тэнд үсний бөөс байж явах юм бол нөгөөдөг чи юм урт нарийнхан гараараа нөгөө яаж хамаг тэр үснээс тачир үснээс барьж тогтож чаддаггүй. Тэгээд одоо алддаг, ойчдаг те хөлгараа хуглуулдаг одоо юу гэдэг нам цохиулдаг, няц даруулдаг одоо юу гэдгийг тэгээд дуустдаг, амьдрч чаддгүй. Ганц нэг амьд үлдснэг бол бушуухан за энэ ёстой бүтэхгүй газар байна. Боли явъя гэдээ одоо яваад гэдэг. Ийм шинжлэх ухаан таны мэдэх хүн чиглэлийн учраас энэ чинь шинжлэх ухаанаар батлагдсан юм ярьж байгаа учраас би ингээд яриад байгаа шүү дээ. Ийм юм байдаг юм байна. Тэгээд чинь өөрийнхөө газар дээр амьдардаг тэрийн орчиндөө дассан гэдэг дээр бас нэг юм байж байгаа байхгүй юу? Бөөс чинь харах хэрэгтэнтэй, нүдтэй, мэдрэх хэрэгтэнтэй, тэмтрэх хэрэгтэнтэй, үнэрлэх хэрэгтэнтэй, үнэр сайн мэдэрдэг, орчныгаа үнэрлдэг, цусыг үнэрлдэг одоо юу гэдэг тийм ээ. За одоо чи нэг энэтэй нэг жишээ байхад байна шүү дээ. За энэ толгой бөөс одоо цавны бөөсний зочлоод байжээ гэж тэдэд байжэт гинтх одоо яа дээ. Хүхэр азот, амиак, нүүрс төрөгчийн давхар эсэл оролцсон нэг сайхан сэвх гээл нэг сайхан салхи үүслээ гэж бодъё. Тэг чин юу бол цавны бөөс бол сайхан сэвэлсэн салхи үйл далаа хэрэг дээр суудсан юм шиг суугаад байж идэг. Толгоон бөөс болохтой зэрэг жоохон байж байгаа нэг эвгүүтээ тэгээд би одоо гал дээр юм тавьчихнаа марч яаралтай явахгүй болохгүй нэгэд бултаа хөвчдөг. Тийм юм байна л да. Тэгээд ийм нэг сонин сэдв сая интернетээс харчаад ярьж байгаа юм шүү. Тэгээд нэг уралдаан зарлаа тий. За номер 1 гэж зураг аль нь хөөрхөн үдтэй вэ гэж байгаа шүү. Номер 1 нь болохоор толгооны бөөс, номер 2 нь цавны бөөс, номер 3 нь хувцсны бөөс. За тэгээд таад нэг сэтгэлдээ номер 1, номер 2, номер 3 аль нь хөөрхөн үдтэй байна уу? Нэг коммент бичээрэй. Үг мүгээр уран үгээр бичих гээд яах вэ? Зүгээр 1 2 3 гэж тоо тавьж болно шүү дээ. Нэг юм сонирхолтой бичлэг хийлээ таалагдсан бол лайк дараарай. Юу хийгээрэй, фоллоу хийгээрэй, дагаарай.